Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссын дарганыг төвшингээр ахлуулсан улсын онцгой комиссын ажлын хэсэг Төв Сэлэнг, Орхон Булган, Хөвсгөл, Арханга, Өвөрхангай аймагуудад ажиллалаа. Ажиллах үеэрээ аймагуудын онцгой комиссыг хуралдуулан үер усны нөхцөл байдал авч хэрэгжүүлсэн арга хэмжээ цаашид анхаарах асуудал болоод үйлчлэлтийн бэлтгэлийг хэрхэн хангаж байгаатай танилцаж үүрэг чиглэл өгсөн юм аа. Аймаг өнгөрсөн жилээс эхлээд ард жилийн аяг үргэлжлүүлсэн. Алтар хомоол хойчээ цанг аж ахуйнууд бол арай ногооны хаягт бол мас гэдэг гээд ингээд зурлуус юм байна. Энэ жил бид нас энэ үнийг бас тодорхой үе шатуудтай явъя. Таан түүдэг цаг хугацаагаар нэг өрнүүлээ. Яг юм одоо түүдэг хугацаагаар дахид нэг өрнүүлээ. За тэгээд төгсгөл дээр нь алтар хомоол дандаа маа тат хэрийн дүстүүд үйлч өрөөгөө татах ажлыг энэ зохион байгуулалт гэж хэлж байгаа. Гар төчөлийн аяна хоёр дахь шилтэй ажиллана гэж ингэж тооцож байна. За хашаа сумын нутгийн төвсгөл 7 сарын 19-ний 13 цаг 34 минутад Аатуура мөндөр орсны улмаас тус сумын Баян Намган багт бол үер болж, үерийн улмаас 16 өрхийн Монгол гэр эд зүйлийн хамт эвдэр сүйдэн хоёр айлын үлжээ нурж, гүний хутгийн онгоц усан дурсаж 147 мал үерийн усанд хоргосон. За өндөр улаан сумын үерийн аюулаас болж орон гэргийн улсын өрхөд бол дэлхийн зөв олон улсын байгууллагаас 37 гэрийн тусламжийг үзүүлсэн. За өнцгой улсын онцгой комиссаас бол өндөр улаан суманд 26 гэрийн, за хашаа суманд бол 16 гэрийн ийж үртлийг бол улсын нөөцөөс олгосон. За үер усны аюул их гарснаар одоо зам гүрүүдэд ихээхэн илрэл одоо гэмтэл гарчээ. За Булган сумын Баян Булгагийн Шаргамол, за Зүүн Хар чулууд, Ганц модны ам, Нарийн нүүрийн амны гүр, за хашаатын Баян багийн 7 голын гүр, Чулуун сумын Хөрмийн голын гүрүүдэд үерийн усны улмаас эвдэрч нурсан засварлах шаардлагатай юм байж байна. Энэ 7 сарын 19-ний орой орсон хүчтэй ширүүн адар бороо. За энэ 25 минутын хугацаатаар л орсон бороо байгаа юм. За энэ бол ихээхэн хохирол учруулсан их усанд. За нийт юм бол 181 айлын хашаагаар ороод гарсан. За хөр усанд хассан байдал үүссэн. Нийтийн эзэмшлийн бол 15.5 га газар бас эвдэрч үтгэсэн. Нэг хэмжээний хохирол гарсан. Бид нар бас энэ ихний ээлжийн сэргээн босгох зардлуудаа тооцоод засгийн газарт санал хүргүүлээд тэр асуудлыг манай төвлөрд бүтэн шийдэгдсэн гэж сайд маань хэлжээ. Гүн нийтийн эзэмшлийн талбайг бүрэн гүйцэд цэвэрлэх нэвтгэлийн хийлийг дуусчихсан. Одоо айл өрхөд өгөн 50% үлдчихэд байна. За одоо ер нь ийм төгс ийм үедээ хамгаалсан 70-та болъё гэдэг сандыг бол шатар сайдтай тавьчих. Тэнийтэй 8 аймгийн бүтгээр ороод удирдлагууд тавслаа. Аймгуудын онцгой байд онцгой комиссийн хорлуудыг шуурхай уралдууллаа. Тодорхой үүрэг даалгавар өглөө. Нэгдүгээрт нь үйлчлэлтийн бэлтгэл ажлын явцтай танилцж энэ чиглэлээр үүрэг даалгавар өглөө. Ерөнхийдөө яг аймгууд манд төлөвөө гаргацсан төв сүрэн газрын одоо үйлчлэлтийн бэлтгэл анх хөдөө аж ахуй ингээд ялгаад гаргацсан ажиллаж байл да. Сумуудаа бас юм төлөвөө гаргасан байна. Одоо яг төлөвөөний байдлыг харахад бол нэлээд тодорхой юмнууд бол тусгсан юм байна. Ганцхан энийг одоо хэрэгжүүлэх л үлдэж байна. Хяналт тавиад ойрхон одоо ажлын дүгнээд ингээд одоо ажиллах үүргээ бол өгч байгаа. Нийт нутгаар энэ жил бол зуншлаг бол сайн юм да. Ер нь гайгүй ш, ер нь сайн. Мал бол ер нь нэлийн тарах хүч авах боломжтой. Бэлчээр бол ялангуяа сайн. Гэхдээ бэлчээр сайн боловч энэ миний явсан аймагуудын нийлээд дээр нь бол хадлан авах бас боломж таарах юм байшаа. Бэлчээр гайгүй хадлан авах газар тэр боломж таарах юм байна. Тийм учраас одоо хаана хадлан авах уу гэдгийг одоо эртнээс бүрэн судлаад тогтоогоод хүн хүчээ зохион байгуулаад ажиллах шаардлагатай байгаа гэдэг ийм одоо үүргийг өгч байгаа. За гурав дахь нь бол энэ нотор нүдэл бас одоо зарим аймаг хийх юм байна. Хэдийгээр одоо зуншлах гайгүй байгаа ч гэсэн жишээлбэл Өвөрхангай аймаг гэхэд бол нотор нүдэл хийх хийнэ гэдгийг болж байна. За Арханга аймаг бас одоо нотор нүдэл хийнэ гэж хэлээ. Нотор нүдэл хийхтэй холбоотой энэ орон нутгийн удирдлагууд яаралтай тохиролцох хэрэгтэй. Аль аймгийн аль сумд хичнээн тооны малыг одоо үйлчлүүлэх юм бэ гэдгийгээ тохироод тэгээд одоо ийм ийм шаардлагуудыг хангасан нөхцөлд одоо энэ үйл мал
малч төлөөж авна гэдэг юм дээр тохирох шаардлагатай гэж үзэж байна. Орон нутгийн юу хийх юм? Засгийн газраас юу хийх юм? Засгийн газар хийх ажлуудаа бол хийн шийдэх ёстой хөрөнгийн асуудлыг бол шийднэ. Одоо биний явсан 10 аймгийнхаа дүнгээр засгийн газар тодорхой асуудлууд оруулна. Монгол улсын шатарсаад инх төвшин орон нутгад ажиллах үеэрэн Хөвсгөл аймгийн Ихүүл суманд уурийн улмаас үүссэн лаг шаврыг цэвэрлэж ариутгах гэж шаардагдах 20 сая төгрөгийг улсын онцгой комиссаас шийдвэрлэхээр болсон бол Аргангай аймагт уур усны улмаас учирсан хохирлыг арилгах, хойшлуулшгүй сэргээн босх ажиллагаа зориулан энтэх улсын засгийн газрын дэмжлэгээр 20 сая төгрөгийг шийдвэрлүүлэхээр боллоо. Онцгой улсын байгууллагын усчин аврагчдын мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэх, талх сургууль хийх орчин нөхцөлийг бүрдүүлэхээс гадна ард иргэдэд усны ослын үед өөрийн болон бусдыг авран хамгаалах мэдлэг олох зорилгоор Хөвсгөл аймгийн онцгой улсын газрын алба хаагчид өрсөлдөөн хүчээр гүний усны сургалтын төвийг Хөвсгөл далайн иргэдээр барьж байгуулад байна. Энд усны гүний усны сургалтын төв байгуулагдаж байгаа нь бас энэ зөвхөн онцгой улсын албаны алба хаагчид төдийгүй одоо энд бас энэ завны үйлчлэгээ эрхэлж байгаа энэ иргэдэг одоо юуны өмнө бас сургалтанд хамруулна. За дараа нь бол одоо бас иргэдээ бас нэг энэ сургалтанд бас хамруулж бас нэг уснаас өөрийгөө хамгаалах нөхцөл аврах энэ талын сургалтын дээр бас нь ер нь усны аюул гэдэг үг нь ер нь юу гэдэг юм гэдэг тал дээр бол бас мэдрэмж өгөх одоо ийм сургалтыг явуулах юм байна. Гүний усны сургалтын төв нь Хөвсгөл нуурын айс сав бүхий зохицолбарт газрыг төвшиглэн нэг ээлжиндээ 40 хүн хүлээж авах үндсэн байшин, 20-25 хүний гэр, 40-60 хүний ресторан, 15-20 автомашины зогсоол, нуурын иргэдэх усан онгоцны зогсоол, спорт талбай бүхий хүчин чадалтай. Онцгой улсын ерөнхий газар тэр өмнөөс өөр байдаг. Тэр өөрнийхөө яадаг гэхээр аюулгүй байдал, амьсыг хамгаалах, өмч хэргийг хамгаалах юм зүгээр юм да. Энэ үрийг биелүүлэхин тулд онцгой улсын албаагч нар өөртөө мэрэгчлэг ур чадвартай байх хэрэгтэй. Энэ ур чадрын хүрээнд энэ сургалтын баазуудыг бидрээс шатралн байгуулж байгаа. Тэний одоо сөүлийн өнөөдөр одоо энэ хөсөлгөөнгийн одоо ал эрдэн сумын хатгалт тосгонд одоо бидрээс хүсэлтэ тавьсан, өнгөрсөн жил хүсэлт тавиад нэг жилийн хугацаанд энэ газрын бичиг баримт энэ зөвшөөрөлт юм аваад өнөөдөр ингээд сургалтын төв хөвөл ажил нээж байгаа. Энэ сургалтын төв үндсэн зорилго нэгдүгээрт онцгой улсын албаагчдын усчин аврагч ялангуяа гүний усанд аврах 90 хайх үйл ажиллагаа явуулах албан хаагчдыг сурах татгалж бол нэг юм үндсэн үүрэг. Хоёрдугаар энэ зөвхөн онцгой улсын албаагчдыг зориулсан юм сургалтын төв биш. Ард иргэдээ сурах бас энэ асуудал үүсэж байна. Өөрөөл усны мандал дээр яаж аюулгүй байх вэ? Гүний усанд одоо осолсон тохиолдолд яаж тэндээс өөрийгөө амьд гарах вэ? Аврах тусламж баг ирэх хүртэл яаж байх вэ? Энэ одоо мэдлэг нэгд бас хоёр дуутаас юм ард ирдэг үйл болох нэг юм сургалтанд болж байна. Гурдуут мэдээж хэрэг хөсөл нүрэм өөр бас энэ орнотынхоо онцлогийг багийн сахийн хүзмжээд байгаад ажилсан нэг том бүс болчлоо. Үүний тагаад бас дээр нь энэ одоо усан дээр ажиллаж байгаа зав мотор завнд энэ аюулгүй байлч. Энэ аюулгүй завны аюулгүй байдлыг бас хаах үүднээс биднээс энэ нутгийн ард иргэдэд энэ одоо жуулчлал явуулж байгаа ард иргэдэд сургалж байгаа. Энэ үндсэн гурван зорилготой энэ сургалтын төв юм л үйл ажиллагаа болох ёсоор нээж байна. Гүний усны сургалтын төв дижилдэн 200 мэрэгжлийн усчин аврагч 500-аас 1000 иргэн зориулсан анхан шатны сургалт зохион байгуулалт төлөвлөжээ. Түүнчлэн олон улсын аврагчтай хамтарсан уснаас 90 хайх аврах ажиллагааны сургалтуудыг зохион байгуулах юм а. Дорногов аймгийн Айрг суманд энэ сарын 12-ны өдөр орсон устсархаг борооны улмаас хонхор газарт ихээхэн хэмжээний ус тогтож айл өрхүүд уйрын усанд автсан. Уйрын голомт тус сумын Галтмөр ундрах аврах 23 дугаар анги, аймгийн Галтмөр ундрах аврах 33 дугаар анги, Говьсүмбэр аймгийн онцгой байдлын газрын Галтмөр ундрах аврах 37 дугаар ангийн 30 гаруй албаагч өрөг гүйцэтгэн 23 айл өрхийг аюулгүй газарт нүүлгэн шилжүүлж иргэдийн амнаас эд хөрөнгийг авран хамгаалсан билээ. 8 сар 12-нд штаатар буруу орсон. Маш богино хугацаанд арга сум бол усан бүхэл авсан байгаа. Үндсэндээ буйр уснаас бол 12 айл орсон байгаа. Тэгвэл Монгол улсын ерөнхийлөгч Баттулга арга сумын нутагт болсон байгалийн гамшин үеэр эх орон ард түмнийхээ өмнө хүлээсэн үргээ нэр төртөө биелүүлж олон хүний амнаас эд хөрөнгийг авран хамгаалсан онцгой байдлын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, Улаанбаатар төмөр зам, хувь нийлүүлсэн нийгэмлэг болоод эрүүл мэндийн салбарын ажилтан албаагчдыг төрийн одон медалаар шагнах зарилга гарган шагналыг гардууллаа. Айлуудын айлуудын усанд нэвэрүүлдэж
үерийн ус бол 2 метр гарсан болцсон байсан. Тэгээд тэндээс 3 хүүхэд 2 том хүнийг өмөрсөн байгаа. Галтамарт төмсөх газар гэж охт мэрж байсан. Нэг тод 17 жил өөр хүсдэж байна. За ер нь 2002 онд гал санагчшоор ороод галын автомашины жолоочлоо салаан дарга хийгээд одоо гамшигхан сонгол улсын элтэн байцагчийг 6 жил хийж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Дорногов аймгийн онцгой байдлын газрын Галтан Гүрэн Тэрэг аврах 22-23 дугаар ангийн 21 алхагчийг цэргийн хүндэт медаль болон шударга журам медалуудаар шагнаж урамшуулсан юм а. Он гар сар 7-р сарын 31-ний өдрийн байдлаар улсын хэмжээнд нийт 2715 удаагийн авилт үзэгдэл осол тохиолдож, үүний улмаас 120 хүн амьнасаа алдан, 40 хүн бэртэж гэмтэж, 1412.9 сая толгой мал хорогдож, 15.8 тэрбум төгрөгийн хохирол учирчээ. Тохиолдсон авилт үзэгдэл ослын тоо хохирлыг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад авилт үзэгдэл ослын тоо 7.7 хувиар буурсан бол хохирлын хэмжээ 25.3 хувиар өссөн үзүүлэлттэй байна. Эдгээр хор шиг арилгах гэд онцгой байдлын байгууллагын болон орон нутгийн нийт 15760 гаруй хүн 3170 орчим автомашинтайгаар ажиллаж 659 хүний амь нас байгууллага аж ахуйн иргэдийн 29.2 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг авран хамгаалаад байна. Гамшигтай тэмцэх хор шиг арилгах ажил засгийн газар онцгой байдлын алба болон орон нутгаас 9.9 тэрбум төгрөг зарцуулжээ. Харин он гар сар объектын гал төмөр нийт 2520 удаагаарч 13.4 тэрбум төгрөгийн хохирол учрон 49 хүн насорж 27 хүн түлэгдэж гэмтэн 289 толгой мал хорогдож 1157 гэр орон сууц шатсан байна. Дээрх гал төмрийн авилаас онцгой байдлын байгууллагын алба хаагчид 613 хүний амнаас төр аж ахуйн нэгж байгууллага иргэдийн 30.3 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг аврын хамгаалчээ. Хобигдд гарсан гал төмрийг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад гал төмрийн тоо 7.2 хувиар буурч, учирсан хохирлын хэмжээ 64.2 хувиар өссөн үзүүлэлттэй байна. Үнс норма ил задгай асахгүй байх. Багнасны хүүхдээ хараа хяналтгүй цойжилж орхихгүй байх. Гэмтэлтэй цахилгаан дамжуулагч цахилгаан хэрэгсэл ашиглахгүй байх. Цахилгаан хэрэгслийг хүчтлээс салгаж орхих.
эргэн та пешин зууханд гарсан эвдрэл зуралдаа засаж, дээвэр таазаа, яндангийн халалт, цаналтаас хамгаалах, пешин зуухны амнаас унаж болох цагноос хамгаалах.